Арван долдуар жарны тэн унжалы тэмэг шоро нохой жилин хаврин тэргүн сарин шинэ негэнд зүг мөр гаргах ёсон. Шоро суудан. Мянг ёсон зүн тавы мянг ёсон зүн арван гуру хорин нег хорин ёсу гучан доло дучан тавы тавин гуру жарн нег жарн ёсу далан доло найн тавы ирн гуру хоир минг нег. Хоиримин ёсу хоиримин арван долон они эрэхтэй чууд. Мянг ёсун зун гуру, мянг ёсун зун арван нэг, арван ёсу хорин доло гучин тав дочин гуру тавин нэг тавин ёсу. Жарн доло далан тав наюн гуру ерин нэг ерин ёс хоиримин доло, хоиримин арван там он эмэхтэй чууд. Шоро хүлэд суусан тул. Цог хиймарин зүхт охтургүйн харн охой ам тарч байгаа тул. Барун хойд зүгт гарч, шоро махвадин засал болон шоро чулуу хөдөлгөн, агаарта цаас хийсгэж, салих шуург шоро чулуу нас үл гэмтэн хэмэн сэтгэж. Ум бадма дагийни хум мама бизия суха тэрнэг, додогу цхорнэгэн удаврын уншиж, буин хэшгэн барун урд зүгэс гэртэн ерин.